За сайн бацхан уу та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. За энэ дугаарыг югаар онцлог вэ гэхээр бүгдээрээ мэдэж байгаа АрдКидс гээд Монголд хүүхдэд зориулсан хамгийн анхны аппликейшнийг гаргасан байгаа да. Тэгвэл ихэд энэ дугаар маань тэр АрдКидс аппликейшн тухай байх болно. За тэгээд мөн маш хөөрхөн хоёр хүүхдэдтэй мөн АрдКидс аппын тухай ярилцсан байгаа да. За тэгээд бас нэг баяртай мэдэн хипокартсийнхан манай АрдКидс аппт бүртгүүлсэн хүүхдүүдэд бүх одоо сарын болон 6 сарын ер нь эрэхүүдээ 20% хөнгөлөлттэй одоо ашиглуулахаар болсон. За тэнгууд яаж гэх юм бэ нөгөө хипок манай аппыг дэмжиж хамгийн ихний манай хамтран ажиллагч болсон хипокартс ахагчтай баярлалаа хүүхдүүдтэйг хөнгөлөлт. За тэгвэл ер нь хэд өнөөдрийн влогийн маань танилцуулга юм имэрдүү байна. За тэгвэл өнөөдрийнхөө влогийг бүгдээрээ эхлүүлцгээе. Дөлгөөн манай үзэгчдээ өөрийгөө танилцуулаад дараа нь нэгэн танилцуулаарай заая. За. Сүмэр цагаан юм аа, сүүний дэлхийн 14 настай. За, баярлалаа. Намайг Анхилан ажлын болохоор 7 хоногт ирэхэд ааж өрөөсө 1-2 мянган төгрөг авдаг. А тэрийг авахыг юу зарцуулдаг лээ? Үдийн цай. Тэндээ зарцуулдаг. А үдийн цай гэснээр чанд нэг юм байсан. Бахитан гэдэг гоё өдр хаалт идчихсэн аа. Одоо нэг дарсан ч хаалт байхгүй болчихсон. Нэг юм өлсөх юм уу, тийм мэдмээ сахих юм уу, нэг газ нэг аюудын тэгчлэн дандар нэг юм мэдмээч юм уу гэж санагдчихсан. Гүнээ саа. Санах тусна. Хамж гэдэг энэ удаач орхом ид туу. Мэдгүй. За тэгвэл ингээд нүүр хэсэг рүүгээ ороод, ишигээ ороод, окнаас л тэнд нэг тийм талааны лимитийг чинь тохируулаад өгсөн юм шүү дээ, тий. За тэгэнгүүтээ одоо чи цогцоллох гэж байна уу? Аа за окей. За илрэн армаар байна. Энэ гурав юм. Хадгалж. За хараад үзтээ. Юу ч юм. Тэнд одоо хадгалж байхгүй байна. Инэ. Тэгэхээр чи хэрэг хадгалж үзтээ болчих юм бол энэ дээр чамд хэдэн дөрвөн хадгалж байгаа гэж байгаа юм шүү дээ. Ямар санагдчих вэ? Гоё. За дүүр. Арт койн. За арт койн руу ороод утсан чаа. Юу ч юм. Код. За тэгээд энэ нь ACU. Чам тэгэхээр энэ хэмжээний coin юм гэсэн үг байна. За. За, өөр. Хувьцаа. Хувьцаа гэж юм те. За, ороод үзчихвэл шүү дээ. За, юу ч юм. Тэнд удаагаар хувьцаа байхгүй. За, тэгээд хэрвээ чамд ингэж хувьцаа байсан бол тэгээ одоо юу гэдэг нь танд тийм шиг хувьцаа байна гэж тэгэнгүүт за хайлаг гурлаг гой төсөөл хий заяа. Тэгвэл чиний тасанд за 100 шиг хувьцаа байсан гэж бодъё. Чамд ямар сэтгэл төрөв? Гойс тэрхүү. Тэгвэл чамд антин нэг асуулт асуулт төрч нөө. Ингээд 100 шиг хувьцаа гэнгүүт одоо хувьцаа гэж юу юм бол ч юм уу? 100 шиг хувьцаа гэдэг нь одоо тэгээд хитэн төрөх гэсэн үг юм болоо ч юм уу? Тийм асуулт төрч шүү. Одоо тэгвэл 2 тэрвэ яг одоо ингээд би ингээд 10 мянган төгрөг өгөөд тэгээд 2 ингээд дуртай юм аваа гэдэг тэгвэл 2 байх хэсэн бай. Эхий байх хэсэн бай. Ундаа хэсэг. Аман цагаан тэн охо мауна гэдэг чинь тий. За тэгвэл одоо ингээд дээрээ гоё. Туршилтыг заяа. Хин болохлаараа дөлгөөн болохлаараа аппликейшн суулгасан байгаа тий. За дөлгөөн болохлаараа энэ аппликейшнээр ер нь бол юу худалдаа авах юм. Харин ахлын болохлаараа би ахланд бэлэн мөнгө өгье заяа. За ахлын болохлаараа би бэлэн мөнгө өгөөд нарт маань төлөшөө заяа. Ингээд худалдаа авах юм гэсэн. Тэгэхээр хоёр одоо даашаага буваад ч юм уу эсвэл айхын дэлгүүр ороод амаар агаа авч болох гэсэн юм.
тэгэхээр талтаалт байх. Тэж үзлээ шүү дээ. За, манай дэлхийн хувьд. За, картара аппликейшнэр амталтаа авалт хийлээ. Ямар санагдсан бэ? Бас тийм мэдхгүй зүйлүүд гарсан уу? Мэдхгүй зүйлүүд гарсан тийм бэлэн мөнгөөр тооцоолсон, аппликейшнэр тооцоолсон. Хамгаа авсан уу? Аха. Тэгээд мэдхгүй зүйл нь юу байсан бэ? Сайн аппликейшн дээр нь? Яг альсентийн нэг юм. Аха. Бас тийм код нэг хэд ашиг үзэн дээ. Сайн. Тэгээд за За зөвхөн туршилтанд орсон нөхөд хоёр та баярлалаа. За өнөөдрийн влог маань ерөнхийдөө энэ үрээ дуслаа. За тэгээд хүүхдүүдтэй АрдКидс Аппыг бүртгүүлээд 100,000 төгрөний хувьцаа юм уу, хадгаламж юм уу, койны аль нэгнийх нь аттан болох бол боломжтой 3 хүүхэд тодорно. Тэгээд аав ээжтэй хэлээрээ, аав ээж нь хүүхдүүдтэй АрдКидс Аппыг нээж өгөөрэй. За тэгээд дараагийн влогоор бид нэр 3 аттнаа шалруулсан. Одоо танилцууллаад бол драгийн влог руу уулзсан. За тэгээд мэдээж одоо драгийн влог бол ерөнхийдөө ихний сэдвүүн нь бол бараг л хувьцаа эзэмшигчдийн хурал инвестор нэшнтэй холбоотой байхаа гэж бодож байна. За тэгвэл ингээд дараагийн влогоор уулзцай. Түр баяртай.